За хай зүрхнүүд минь ээ хүсэн хүлээсэн Kami-sama Kiss анимегийн сүүлчийн ова ангиудыг ярьж өгөхөөр бэлтгэлээ. Бүх зүйл аз жаргалтай шинэ оноо огтож байгаа ч нэг л зүйл буруу. Зүв зүгээрээс нь Томоогийн бие нь гинтэл муудаж урдын явдлуудаасаа санаж эхэллээ. Тийм ээ Томоо. Энэ бол чи бид хоёрын гэрээ. Би чамааг хүн болгож өгнө. Харин чи тэр эмэгтэйтэй насаараа амьдрна. Үгүй бол гэрээ цуцлагдаж чи үхэх болно. Тэр эмэгтэй нэр бол Юкижи гэж нэгэн дуу хоолой орж ирнэ. Энэ бүхнийг сансан даруйд Томоогийн бие муудахаас гадна хүчгүй болсон учраас хийд нурж идэг ийм сул дорой байдлаа Нанамид харуулахыг хүссэнгүй. Энэ л үед Микаге одоо л Томоид хэрэгтэй гэдгийг зүн бэлгээрээ мэдэрч зүгээр дээ чи бүхнийг эргээд сансан байна гэснээр түүнийг Микаге төр зуур өөрийнхөө толинд зүрхийг нь зогсон хамгаалж торгоодог. Томоогийн биед ил гарсан хар саарал тэмдэг бол үхлийн хараалын тэмдэг бөгөөд дээр үед хайрын төлөө өгсөн амлалтаас үүссэн хэрэг. Тэр хамгийн удаандаа 7 хоног амьдрна. Дүр солигдоход 500 жилийн өмнөх үйл явдал руу шилжин 500 жилийн өмнө Микагийн анх удаа Томооэд харахад тэр аль хэдийн үхсэн мэтэл харагдчихсэн. Учир нь Томоо унсан бурхантай гэрээ хийсэн бөгөөд гэрээний нөхцөл нь хайртай эмэгтэйтэйгээ насаараа хамт амьдрах. Үүний тулд хүн болно гэсэн ч хайртай бүсгүй Юкижин энэ хорвоо ертөнцид байхгүй үхсэн учраас амлалт нь хизээч биелэгдэх боломжгүй. Томоо үхсэн ч Аякэши хүн хоёр өөр оршихуй руу явдаг жамтай. Тиймээс тэр аль хэдийн 500 жилийн өмнө л гэрээнээсээ болоод үхэх байсан ч Микаге түүнийг хамгаалж дурсамжийг нь арилган өөрийнхөө үйлчлэгч болгоод хийдтэй авчирсан байдаг. 500 жилийн турш Юкижиг санахгүй мартчаад яагаад заавал одоо сансан гэж учир нь Томоо дахин хүнд дурлаж хүнийг хайрлаж эхлүүл Микагегийн мартуулах тайр нь үгүй болж тухайн дурсамжаа санах байсан юм байна. Тэгэхээр Нанамид хайртай гэдг нь ингээд батлагдж байгаа. Энэ бүхнийг Нанами бүгдийг нь сонсоод мэдээд асгартлал уйлна, гарах гарц гаргалгаа юу байгааг асуусан ч энэ хүртэл Микаге бүхий л талаас нь оролдож үзсэн ч Томоог бараг л аврах боломжгүй юм ярьдیں۔ Цаадах чинь юу гэж л зүгээр харж суугаад Томоог өхүүлэхв Мизукигээс гуйгаад цангийн байраар орно 500 жилийн өмнөх Томоогийн байгаа үед очиж унсан бурхантай гэрээ хийлэхгүй эсвэл хараалыг арилгах талаас нь байж болох арга хэмжээг авахар зүүд нойрондоо омбон маш том аялалд гарлаа. Очсон чинь тэнд дайнж болж ийн нөгөө Акуравч байна Томооч харагдаж байгаач Нанамиг мань Ёкай жүтгэр айн гээд нэг нутгийн хүмүүс хүлцэн байдаг ашгүй Юкижи гих бүсгүй гаднаас орж ирээд Нанамиг аваржаа. Мэдээж Томоогийн 500 жилийн өмнө дурсан бүсгүй штэ. Тухайн үеийн Томоо руу дайны бурхан дайраад эмсийн үрээлэнд байхад нь нэлээд хүнд бэртээснээс болж Томоо хүмүүний ертөнцид явж байхдаа өөрийгөө алхаж чадахгүй болтлоо анх удаа ямар шархсан гэдгийг мэднэ. Тэгээ энэ явж байгаа газар нь Юкижи Нанами хоёрын байгаа газартай ойрхон тосхны хүмүүс Ёкай юуныг шархсан байгаа талаар мэдээ аваад бараг л бүгдээрээ алах гэж очиж байгааг Нанами дуулаад шууд л хамгаалахаар явжаа. Томоо өөрийгөө хүүхэд болгон хувиргасан Нанами энийг нь угаасаа мэдчихээ болохоор миний мэддэг хүүхэд гэж тэр хавийнханд худлаа хэлээд эдгэртэл нь асарч тойглохоор боллоо. Нэр Томоо 500 жилийн өмнө Нанамиг харчаад ягаад ч юм түүнийг өөрийн болгомоор санагдсан нэг сонир мэдрэмж заа. Тэгтэл нөгөө газрынх нь ирчүүд Томоог мэдчээ дүрээ хувиргасан байна. Алив бидэнд өгөөд айл гээд дайрцгаагаад энэ үед Юкижи тэр хоёрыг хамгаалаад аргыг нь олчдөг. Томоо нилээн шархсан хүн дагаа идэж Нанами нөгөө тоорын эмээ бас жоорлоод аваад ирсэн. Би энэ ингээд тэнхрэг шатандаа орж байгаамаа. Гэхдээ Нанами өөр асрахгүй Юкижигээр эргүүлж тойруулж шүн унтчихт нь л орж царайг нь харж сэтгэлээ дэвтээдэг. Учир нь хувь тавилан зургацсан зургаараа явж байгаа учраас голоор нь саад болж болохгүйгээд Томоод өөрийнхөө царайг харуулахгүй байгаа юм байна. Юкижи харин Нанамид өөрийнхөө амьдралын талаар баг сага ярина. Юкижи энэ тосхных биш цусан төрлийн бүх хүмүүс нь Ёкай дайрлагад өртсөн учраас одоогийн аав нь ч гэсэн төрсөн аав нь биш юм бэ нэлээ. Тэгээд нэг хүнтэй удахгүй таалагдвал гэрлэх талаараа хүртэл хэлээд Нанамига тэрврээд чамайг харахаар л цаанаасаа нэг тийм дулаахан ойр татны мэдрэмж төрөөд байна гэж хөөрхөн заа. Томоо би энэ гайгүй болж байгаач өөрийг нь эмчилсэн эмэгтэй яг хийм гэл футагаас асуухад Нанами гэж хэлж болохгүй гэсэн болохоор Юкижигээд хэлждэг. Энэ үеэр Юкижи маань гэрлэх хүнтэйгээ царай цараагаа харилцаж уулзгаар явах гэж байна. Харин Томоо нөгөө Юкижи гэдэг эмэгтэйг л бодоод хэрвээ эндээс явах юм бол Юкижиг хулгайлаад чамаагүй аваад явна гэсэн төлөвлөгөө зохиоцсон залтай өнөг шүү нэрээ.
За тэгтэл энэ өдөр Томоe биений дэрээд эндээс явах ч байхгүй юу? Футагаас харахыг хүсэж байгаа Юкижийн хүнтэй гэрлэж байгааг сонсоод өөр ирийн ихтер болгосноос бараг дуусгаад өгье гэд энэ шөнө эндээс явах гэж байгаа Нанамиг ятцдаг. Тэг яг ард нь очиод алах гэсэн ч юун алах? Бүр хайрлаа дараас нь харчаад яваад өгнө. Гол нь Нанами энэ биеэрээ олон жилийн өмнөх рүү удаан хугацаанд бутсан учраас алхах хүртэл хүндрэлтэй болоод ирсэн. Уг нь одоогийн Томоег л аврах гээд байгаа. Тэгээ шившлэг бичдэг цаасан дээрээ шившээд Томоегийн гэрээсэн бурхан руу аваач гэсэн биш. Намаг дотор нэг игдүүтэй бурхан уйлаад ээжэдийн 100 жилийн өмнө хүн идсэн болохоор Йокай болцсон. Тэгээ энэ нуурандаа нуруу нүгдэд оршдог байх нь. Харин энэ Йокай тим гэрээ хийдэг бурхан гэвэл таамгаар Онтеке уулын Курамаро доноо гэхдээ үнгүй уулзуулж өгнө гэж байхгүй. Нанамид байгаа бүх тоорын имээр баартардаад унсан бурханыг дуудаж өгч байгаа. Тэг гаднах ертөнд тэр чигтээ харанхуй болж бүрхэж унсан бурхан ирсэн ч яг л энэ үед Нанами энд хитрхи удсан учраас алхах байтугай яг ингээд унсан бурхантай ярих гэсэн чинь хоолоонч гарахгүй одоогийн ертөнд рүүгээ буцчихдаг. Тун харамсалтай. Угаасаа энэ хിവэрээ тэр ертөнцид утсан бол хөдөлж чадахгүй алгач аюултай гэдгийг Микаге хэлсэн ч Нанами уурлаад миний бие алга болсон ч баг үгсэн ч хамаагүй Томоег л аварж ивэл бусд нь хамаагүй гэж зөрүүдлээд Микаге жаахан тайвшруулж ганцаараа хичээх хэрэггүй бид ч гэсэн заавал тусалнаа гэдэл их зөөлөн хоолоогоороо хэлэхэд Нанами жаахан ч гэсэн санаа намардаг. Юм итгээд нөгөө өрөөндөө орсоо ч Мизуки, Оникри, Котецу, Химимико, Котаро, Лугийн хаан Курама гэд бүгд ирсэн санаа зовцсон байдаг ёстой хөөрхөн сэтгэлээр байгаа эзэн идмэн. Хоолунд идэж аваад сайхан тэнхрээд буцаад 500 жилийн өмнөх рүүгээ бэлтгэлээ базаагаад явсан биш. Нөгөө бурхныг хаана сайхан мэдгүй. Азар энэ үед Юкижи тосгоноор явж таарад Нанамига таниад сүйд мэд. Гэрлүүн дагаж очиод нөгөө игдүүтэй Йокаяар дахиад унсан бурхныг дуудуулъя гэсэн ч тэр нуур нь үнсэн нуран болжээ хөөрхий. Маргааш нь Юкижигийн хурим болох гэж байхад нөгөө Акура байж тээ. Тэр чинь Юкижигийн хуримыг боснуулна гэд бүр энэ боллаа штэ тий. Тэгээ урд орооноос нь эхлээд дагуулуудаа явуулсан байдیں۔ Энийг мэдсэн Нанами Юкижигийн хуримыг түр хойшлуулъя гэсэн ч аав нь зөвшөөрөхгүй. Тимээс Юкижиг хамгаалахын тулд Нанами Юкижидээ ерөнхийдөө төстэй царайтай болохоор ихрэн болж сүйх тэргэн суухаар болно. Үүнийхээ оронд энэ хаас Онтеке ууланд байх унсан бурхныг олж өгөхийг гуйлаа. Нанами ер нь өөрийгөө золиослох гээд байгааг та нар ойлгож байгаах тий. Харалтаа бүр Юкижитэй үнэхээр адилхан болцсон. Яаж ийм адилхан байдин гэмээр Юкижи бол Нанамиг өвхүүлэхгүйгээд солигдохгүй гэсээр үүрээр Юкижи нууцаар явж товлсон цагт нь Нанами зүсээ хувилган явснаар бүх зүйл төлөвсний дагуу. За Акураогийн үнэнч туслах Киракабурыг гарч ирээд хүмүүсийг нэг нэгээр нь инээгээд алж хидаад Нанами зугцсан ч сүулдэ хоронд нь хордоод ухаан нь балартаж байна. Энэ үеэр Томоe ирээд Киракабурыг зохицуулаад Нанамиг Юкижи гэж бодоод авч явдیں۔ Гэвч 500 жилийн өмнөх зэрлэг Йокай гэдгийг санаарай. Нанами руу дайрахад цаадах чи уйлаад тэгсэж Томоe мэдээж Юкижи гэж л бодож байгаа. Тэгээд өрөвдөөд тэврээд нам унтасгий. Хорн гарцсан байгаа ч хэрвээ Нанами ингэж дүрээ хувиргаагүй бол Юкижитэй уулзах байсан арай хувь тавиланг ингээд өөрчлөд байгаа юм биш үстэй хэмээн санаан зовсоор. Гэхдээ Нанами Томоег дагаж явахгүй гэж зөрүүдлээд тэндээ үлдсэн чинь хэдэн эвгүй ах нар орж ирээд Томоег гадаа хүлээжсэн учраас аварж байгаамаа. За тэгээд манай хоёр ч овоо ойлголцоод л хамт ээ шүү. Тийм энэ үсний гоёлыг маш сайн анзаарч хараарай. Томоe Нанамид одоо үедээ бэлэглэж байсан үсний гоёлоогоос тэг энэ их утга учиртай. Томоe манд бас их романтик хогшуу харда Сакура цэцгийн модон дунд Нанамиг авч очиод л тэндээ ордон барьж өгье чи минийх болооч чамтай анх уулзахад чи миний гарнаас хадсан түүнээс хойш байнга л чамайг бодож байна шархацсан байхад хүртэл байнга л шүүн бүр намайг халамжилдаг байсан би чамайг мартаж чадахгүй гэх үгийг сонсоход яг үнэндээ тэр нь Юкижи биш угаасаа л Нанами байсан учраас 500 жилийн өмнө таарсан ч Нанамид татагдсан байж. Нанами дахин биеийг муудаж одоо үедээ буцаж ирэх цаг хугацаанд болсон учраас Томоед ямар их хайртайгаа хэлээд энэ удаад биш ч дараа заавал хамтдаа байна гэсэн амлалтыг өгөөд дахин уулзахын ерөөл тавьж өөрийнхөө үсний гоёлыг Томоед өгөөд одоогийн ертөнцийн эргэн ирлээ. Одоо Нанами 500 жилийн өмнөх рүү нэг л удаа явах хэрэгтэй. 2 удаа яваад ямартай ч хийх юмудаа хийсэн. Тэгээ энэ удаад хамгийн чухал зүйл болох Онтеке уулан дээр очиж Курамаро доноотой бурхантай уулзаж тэрээр Томоe анх яаж түүнтэй гэрээ хийсэн хэсгийг Нанамид харуулдیں۔
Томоe хайрынхаа төлөө Юкижидээ насан туршдаа амьдрмаар байгаа болохоор унсан бурхнаас хүн болгоод өгөөч гэж гуйгаад хариуд нь бурхан ч зөвшөөрч дараагийн бүтэн сартай шөнө Томоег хүн болгоно. Харин тэр хүртэл мэдээж Юкижи амьд байх ёстой. Гэрээний тэмдэг болгож өөрт байгаа хамгийн үн цэнтэй зүйлээ өг гэхэд Томоe Нанамигаас авсан өөрийнхөө бэлгэлсэн үсний гоёлыг өгдөг. Энэ гоёл бол угаасаа Нанамигийнх байхгүй юу? Унсан бурхан харин тэр үсний гоёлыг 500 жилийн дараах буюу өөрийнхөө цаг хугацааны ертөнцөөс олох ёстойг сануулдаг. Манай бурхан бас шийтгэлээ амссан учраас нь Юкижи үхсэн, тиймээс Томоe хүн болоогүй, хайртай хүнтэйгээ хамт байж чадаагүй болохоор үхэн. Тэгээ бурхан ч гэсэн эндээ шийтгүүлж байгаа гэж хэлэхэд болно. Үүнийг мэдсэн Нанами бүх цаг үед зөвхөн Юкижи биш угаасаа намайг хайрлаж байсан юм байна гэдгийг мэдээд нөгөө үсний гоёлоо авах гал хамаг хурдаараа гүйсэж хийтийнхэн гадаа мангар тайван нарлчихсан Микаге сууж ийн. Гүйж очивол "Упа дүүн чадлаа штэ. Томоег яаж аврах талаар бүгдийг нь мэдсэн шүү" гэсэн чи Микаге "Чи хэн бэ?" гэж надын хүүшийн ч одоо юу болоод байна гэл эргэн тойрноо харсан чи 500 жил дотроо л байгаад байсан байна. Тэр үеийн Микагед Томоег хэрхэн аварч болох талаар хэлээд түүнээс хойш Микаге энэ 20 жил алга болсон хугацаанд зөвхөн Томоег л бодож түүнийг яаж аврах талаар эрэл сурал болоод эцэст нь 20 жилийн өмнө Нанамиг тэгж мэдээд 500 жилийн өмнө уулзж байгаа нь 20 жил нь тэгж таарсан болж таарж байгаа. Тиймээс л Нанамиг яг нас бит хүрхийг нь Микаге хүлээж ийсэн байжээ. За манайхаа жаахан толгой нэргэж магадгүй сайн сонсож ойлгож үзээрэй за. Тэгэхээр Микаге Нанамиг их охин Томоег угаасаа аварч чадна гэдгийг мэдсэн гэсэн үг. Нэг үгээр хэлбэл одоо үеийн 500 жил рүү бутсан охин тэр үед Микагетэй таарсан нь энэ цаг үед 20 жилийн өмнө Микаге таарад цаадах чинь мэдээж бурхан учраас энэ бүхнийг санаад тэгээ асуудлыг зохион байгуулах тийшээгээ хандсан гэсэн үг юм аа. За Нанами энэ цаг үед ирж гэрээний бэлэг тэмдэг буюу үсний гоёлыг олохоор явсан хойгоор Микаге толинд нуусан Томоетэй ярилцж гин. Томоe энэ харанхуй газар төгжсөн дуучлаарэ. Одоо чи гараад ир. Гэрэл гэгээтэй газарт хүрээд ир. Нанами чамайг хамгаалж хараалыг арилгахаар явсан гэсэн ч Томоe гарч ирэхгүй. Энэ хараалыг хинч хизээж арилгаж чадахгүй гэд итгэхгүй зөрүүд. Харин Микаге Томоe чи байж та гэд уу гэж 500 жилийн өмнөх чиний учирсан Юкижи эзэнтэнтэй гэрэлсэн дээ. Тэгээ цаа хоёр чинь хөөхөн мааматай болсон хүмүүс чинь ингэж үр удмаа үлдээдэг байхгүй юу гэсэн чинь Томоe тэгвэл тэр хүүхэд тэгээд үхээ биз гэж надын амар чухал юм яриад байхад харин Микаге үгүй тэнэгхэн Томоe минь. Юкижигээс гарсан нэлх хөөхөн амтан эрүүл саруул том болж дахин хүнтэй гэрлэж хүүхэдтэй болсон. Хүүхэд нь хүүхэдтэй болж дахиад хүүхэд нь хүүхэдтэй болсоор эцэс сүүлд нь Нанамитай холбогдсон буюу Нанами Юкижигийн үргэлжлэл цусан төрлийн холбоотой хүн нь байсан гэдэг. Энэ бол үнэхээр гоё хэсэг. Яагаад Юкижи Нанами хоёр тийм адилхан байсан гэдг нь энэ зангилаан дээр гарч ирж байгаа. Яг энэ үед Нанами гэрээний тэмдэгээ олцсон зөрүүд Томоe руугаа инээгээл би чамаагаа аварнаа. 500 жилийн өмнө хоёулаа уулзж яхад чи заавал надтай гэрлэн гэсэн биздэ гэд түүнийхээ хараалыг үгүй хийх юм да. Хоёр далжсэн юм нэрээ эцэст нь үнсэлцээд л дуустын да гэхгүй цац тоглосон. Дүрсшилчхэд Нанами Томоед 500 жилийн өмнө өгсөн ирээдүйд уулзах хамлалтын талаар энийг нь Томоe зүудлээд Нанамигаа явчихъя гэд айгаад сэрээд хажууд нь ахаар нь баярлаад тэврээл хайр. Гинэд гадаа тустаас чимээ гараад бөөнөрөө гайхаал гартал "Hi guys, би нэрлээ" гэд хүнний ширчгсэн байдаг. Яах чаан гэсэн чинь нөгөө унсан бурхны хийсэн зан үйлийг дуусгахаар буюу Томоег хүн болохоор ирсэн байдаг. Нанами ч бөөн баяр "Май хайр ингээд хүн боллоо штэ" гэтэл харин Микаге одоохондоо Томоe хүний ертөнцид хүмүүстэй дасан зогсож амьдрахад бэлэн биш. Нанамигийн хувьд одоо ч бурхан хിവэр очир мэдээж буцаад жирийн охин болох ёстой. Дахиад бодох хугацаа хэрэгтэй гэдэг. Ингээд жилийн дараа буюу Нанами ахлах сургуулаа төгсөх үеэр өөрчлөлтийг хийхээр болж байгаа. Нэг жил бол нүд ирэмхийн зур өнгөрчээ. Маргааш бол Томоег хүн болгох өдөр юм аа. Бас Нанами газрын бурхны тэмдгээ буцааж өгнө. Мэдээж Томоe Нанами хоёр хамтдаа амьдарч Микаге хийдээс явна гэсэн үг байхгүй юу?
Мизуки ч Микагээд арх нэрж өгөөд 1 жил болжээ. Цаадах нь ядаж их дуртай унаа гэснээс Хиремэнд Курама уул руугаа удахгүй буцаж байгаа. Харин Мизуки Микаге Оникри Котецу нартай энэ хиддээ өвлдөн. Тэгээ манай гур хүүхэн магааз. Энэ бол хамгийн чухал хэсэг. Нанами энгийн хүн болвол Томоe тэр хоёр сүнслэг оршихуй болон Оникри Котецу болон бусдыгаа харж чадахгүй нь харамсалтай. Маргааш гих өдөр дуусмагц бүгдтэй нуулзаж чадахгүй учраас Мизуки Томоe Курама гур бол тасардлаа харигдчихээн. Хиремэн Томоед хүн болохоор ажил төрөл хийдэж шүү. Цалин байлаа авдаг тэрүүгээрээ бас ингээд амьдралаа зохицуулдаг гэл зааж зааварлаад байгаа маа айхтар. Нанами маань Микагэтэй амжилан уулзаж, намайг хайрлаж, ойлгож, бүх зүйлд хүлээцтэй хандаж, насны минь хайр Томоег олон жилийн турш хамгаалж ирсэнд маш их баярслаа илэрхийлнэ. Шинэ өдөр эхэллээ. Энэ өдөр мэдээж Нанами ахлах сургуулаа төгсөөд манай хоёр шууд хурмаа хийх гээд явж байгаа юм чин. Томоe Нанами хоёрын сүнслэг оршихуйд байх хэдхэн цагийн хугацаа гэрлэх ёслолдоо бэлдээд гайхалтай хувцас өмсөж байхдаа хүртэл хайртай түүнийг л бодно. Нанамиг Томоe хараад л шууд твэрч аваад эцэст нь энэ олон жилийн дараа би чамайг оллоо. Чи минийх боллоо гэдэг ёо. Өмнөөс нь бүр доглоод ах юм аа. Тэдний хурмын яслалд Мизуки, Луугийн хаан хүртэл эхнэртэйгээ, Ботомару найзууд Хирэтэйгээ, Суйро ах, Нанами дурлсан Жиро, Нуурын гүнж найз бойтойгоо гээд маш олон оршихуунаар баяр хүрхээр ирсэн. Тэгээ Томоe Нанамиг насан туршдаа хайрлаж, юуж болсон хажууд нь байхаа амлаж, аз жаргалтайгаар төгсөж байна. Төгсгөлийн хэсэгт Томоe хүн болчихсон манай хоёр аз жаргалтай байгаа үзэгдэл харагданаа. Ёо, ямар гоё дуусч ба те. Өстө жинхэнэ W төгсгөл бидтэй. Ингээд Kami-sama Kiss анимегийн бүх бүлгийг нь ярьж дууслаа. Дараагийн бүлэг байхгүй. Ингээд дууссан шүү манайхаа. Эцэстэн гэж хэлэхэд хайр бүхнээс хүчтэй. Хамгийн гол нь чин сэтгэлийн үнэн хайр. Чи хинч байсан хамаагүй байгаагаар чинь хүлээж авах нэгэн. Нанамигийн хувьд багаасаа хайр инэрлийг багхан амсаж ирсэн хэдиж бүх зүйлийг эргээр харж зөв амьдрсныхаа хариуд Микагегээс бурхны тэмдгийг авч Томоетэй танилцсан нь түүний насан туршийн хайр байсныг хэн мэдэх вүлээ. 100 жилийн турш ганцаараа байж хүмүүсийг үзэн ядаж харгас мэт амьдардаг байсан Йокай Томоегийн бодол Нанамитай уулзсанаар амьдралыг илүү гэгээлгээр харж эхэлснээс гадна хүмүүс сул дорой биш хайр ямар хүчтэй гэдгийг илүү ихээр ойлгож Нанамиг чин сэтгэлээсээ хайрлсан байхаа. Олон 100 жилийн турш шархалсан Томоегийн сэтгэл зүрх Юкижид дурснаас хойш дахин хизээж идэгрэхгүй гэсэн хэдий ч яг үнэндээ Томоe хайрлсан хүндээ 500 жилийн турш үнэнч байсан хамгийн сэтгэл тогтоолом хэсэг байлаа. Юкижи энэ хорвоо ертөнцийн дээр өөрийнхөө үр удмаа үлдээн 500 жилийн туршид үргэлжлэн түүний үнэнч хайр нь хэвмдэл байж гайхалтай биш гэж үү? Нанами Томоe хоёрын харилцаа бол хоёр ертөнцийн заагийг давсан итгэл дээр тогтсон хайр. Тэд бурхан ба Йокай гэх хоёр өөр оршихуй боловч сэтгэлийн утас нь нэгэн чигт хөтлөгдөж байгаа юм шиг. Нанами бурхан байснараа Томоегийн хязгаарлагдмал сэтгэлийг чөлөөлж Томоe хүний хувьд Нанамид жинхэнэ хайр, халамжийн үн цэнийг ойлгуулсан. Энэхүү эцэс төгсгөлгүй нандин харилцаа нь төгс төгөлдөр байдалд бус хамтдаа өөрчлөгдөж чадсанд орж байгаамаа. Томоe өвхөшгүй мөнхийн амьдралаасаа татгалзаж хүн болж Нанамитай хамтдаа амьдрах сонголтыг хийж буй мөч бол энэхүү анимегийн хамгийн гүнзгий утга агуулга байгаа. Анимегийн төгсгөлд Нанами болон Томоe энгийн хүмүүсийн амьдралаар амьдрахыг сонгодог. Тэд бурханлаг хүч ич хитэ орхисон ч жинхэнэ аз жаргалыг олсон. Учир нь аз жаргал гэдэг нь хүч биш, хамт байх, хайрлах, хайрлуулахын үн цэн юм. Хүн бүр бурхан байх албагүй. Гэхдээ өөрийн зүрх сэтгэлдээ гэрэл хасааж чадвал бурханлаг чанарыг илэрхийлж чадна. Хайр гэдэг зөвхөн сэтгэл тогтол бас өөрийгөө өөрчлөх, бусдын төлөө хичээх урам зориг юм. Хэн нэгнийг хайрлаж, хайрлуулж түүнийхөө төлөө өөрчлөгдөж чадна гэдэг нь магадгүй хамгийн зөв сонголт, хамгийн зөв вариант, хамгийн гайхалтай ич хит байх. За тэгэд манайхаа бас хүлээгээд лагаарай. Чамайг хайрлах нандин нэгэн чинь одоогоор жоохон төөрцөн яваа чинь билүү? Ингээд Kami-sama Kiss анимегийн бүх бүлэгтэй хамт байж хүлээцтэй төвчээртэй хүлээж урмын үгээ хайрлаж дэмжсэн бүх зүрхнүүдтэй үзэгч та бүхэндээ маш их баярлалаа. Хайртай шүү. Зүрх.